чуулганаар хөгжлийн бодлого шинээр байгуулах үйлдвэрүүдэд хөрөнгө оруулах боломжийн талаар танилцуулсан юм. Жилийн өмнө цаасан дээр төлөвлөсөн хөгжлийн хөтөлбөрүүд эхнээсээ хэрэгжиж эхэллээ. Ховд аймагт хөдөө аж ахуй, эрчим хүчийн хөнгөн үйлдвэрлэлийн 67 төсөл хэрэгжүүлэхээр төлөвлөж байсан. Харин төслийн үр дүндээ 2300 хүн байнгын ажлын байртай болж, 1300 хүн төр ажлын байртай болох судалгаа гарчээ. Энэ хүрээнд аймгийн хөгжлийн тэргүүлэх чиглэлийг тодорхойлж, дараах төслүүдийг хэрэгжүүлэх юм. Тухайлбал, үйлдвэрлэлийн 29 төсөл, хөдөө аж ахуйн үйлдвэрлэлийн 13 төсөл, дэдэвдцийн 9 төсөл, үйлчилгээ аялал жуулчлалын 8 төсөл, нийгэм хотын хөгжлийн 8 төслийг тус тус хэрэгжүүлнэ. 5 жилийн дотор Ховд аймгийн дотоодын нийт бүтээгдэхүүнийг 2 дахин нэмэгдүүлэх бололцоо байна. Өнөөдөр Ховд аймаг Оросын холбооноос хятадлсаас өндөр үнэтэй тоо хэрэглэж байгаа бол үнийг эрдэнэ үеийн усан цахилгаас ашиглалтанд оруулад бид нар улсын хэмжээнд хамгийн бага эрчим хүч хэрэглэдэг аймаг болгоё. За мөн одоо өнөөдөр Улаанбаатар хотоос илүү 400-аас 1 литр тутамдаа 400-аас 500 төгрөгийн бензин хэрэглэж байгаа бол адилхан үнэтэй бензин хэрэглэдэг болоё. Та бүхэнд оролцсноор алдахгүй ашигтай байх бололцоо одоо шүү гэдгийг хөрөнгө оруулагч нартай 1-дүгээрт нь танилцуулж байна. 2-дүгээрт нь Ховд аймгийнхаа одоо төрийн албан хаагчдыг бас тийм үү. Энэ төслүүд бизнес эрхэлж байгаа, баялаг бүтээж байгаа хүмүүсийг дэмжиж, энэ Ховд аймгийнхаа ард иргэдийг хямд бага зардалтай тийм нутагтаа сайхан амьдрах, аятай тухтай амьдрах бололцоо боломжийг олгохын төлөө бүгд төр хамтарч ажиллая гэдгийг бас уриалгах зорилгоор энэ хүч чуулганыг хийж байна. Ховд аймгийн 2000 гаруй аж ахуй нэгжээ 70 төрлийн бүтээгдэхүүн үйлдвэрлэж, жилд 11 тэрбум төгрөгийн борлуулалт хийж байна. Энэ хэмжээг нэмэгдүүлж үйлдвэрлэгч бүтээгч болохын тулд Ховд аймагт 50 орчим тэрбум төгрөгийн хөрөнгө оруулалт үйлдвэрлэл технологийн парк байгуулахаар төлөвлөсөн. Нийслэл хотоос 1480 км-ийн алыс оршдогч аймгийн одоогийн дэдвэгдц автозамын нөхцөл үйлдвэр байгуулахад нааштай нөлөөлнө гэдгийг онцолж байлаа. Үндсэндээ Улаанбаатар бизнес хийх, Ховдод бизнес хийх хоёр нь илүү Ховдод бизнес хийх нь илүү бас тийм таатай, илүү өрөөгөөчтэй, илүү ашигтай байх бололцоотой юм шүү гэдгийг та бүхэнд танилцуулж байгаа. Энэ одоо бас томоохон бодлого хөтөлбөр бол амжилттай хэрэгжих энд бол суур нөхцөл юм шүү. Тийм болохоо та бүхэн ямар нэг одоо болгоомжлохгүйгээр одоо эргэлзэхгүйгээр Ховд нутгаар манай Ховд аймагт хөрөнгө оруулаач. Энэ одоо бас бодлого зорилголж байгаа бидний төслүүдийг дэмжиж хамтарч ажиллаач. Ингийн бол та бүхэн бас ашиг орлого орно, олноо. Оруулсан хөрөнгөө бас нөхөд авч чаднаа. Энэ боломж та бүхэнд байгаа шүү гэдгийг бас бизнес эрхчлээс би хэлэх гэж байгаа. Ховд аймгийн 3 сая гаруй толгой малтайч сүүний хэрэгцээнийхээ 40 орчим хувийг импортын сүүгээр хангаж байна. Үүнээс болж иргэд өвлийн үлрэлд 1 литр сүүг 3500 төгрөгөөр худалдан авдаг. Харин шинэ Ховд агропарк төслийн хүрээнд сүүний чиглэлийн 8 ферм байгуулахар төлөвлөжээ. Энэ дагуу баруун бүсэд анхны 60 үнэтэй ферм үйл ажиллагаагаа эхлүүлж, зах зээлд хямд үнэтэй сүү нийлүүлж байна. Цант ферм 1 литр сүүг 1500-аас 1800 төгрөгөөр сүү худалдаалах цэг болон боловсруулах үйлдвэрүүдэд нийлүүлж эхэллээ. Цант ферм нь өдөрт 500-аас 600 литр сүү ховд аймгийн зах зээл дээр нийлүүлж байгаа. Нийт 3 үйлдвэр өхөр байгаа. Цэвэр Монбилар төхөр байгаа, Хар Тарлан, Алатау гэсэн 3 үйлдвэр өхөр. Ховд аймгийн төвд амьдардаг 40 мянган иргэнд өдөрт 6 тонн сүүний хэрэгцээ бий болдог. 6-аас 9-р сард л гэхэд сүүний хэрэгцээг нь дотоодосоо хангах боломж бүрдэж байна. Төвийн бүсийн аймагудаас 4 дахин өндөр үнэтэй сүү иргэдийн гар дээр хүрч байна. Тухайлах юм бол Улаанбаатар тойрсон аймагуд тийм үү, Төв аймаг, Сэлэнг аймаг, Аранган аймаг зундаа нийл литр сүү 600 төгрөг, өвөлдөө 1300 төгрөг байдаг бол Ховд аймагт нийл литр сүү зундаа 1200, өвөлдөө 3500 төгрөг үнэтэй байсан. Тэгвэл бидний одоо Ховд агропарк төслийг хэрэгжүүлж одоо сүүний үнэний техник пермүүдийг бас дэмжиж байгуулсны үр дүнд өнөөдөр Ховд аймагт өвөлдөө 1 литр сүү 2000 болж байна. Сүүний гар цэг нэмэхийн тулд чанартай, өртөг багтай өвс тижэл бэлтгэх шаардлагатай юм. Иймээс 1000 тонн тижэл үйлдвэрлэх хүчин чадалтай шимт эко тижэлийн үйлдвэрийг ашиглалтанд оруллаа. Энэ жил 100 орчим гаадад саргас, зэгс, буудай зэргийг тариалж, дээж бүтээгдэхүүнээ үйлдвэрлэжээ. Нутгийн хөрсөнд ургасан ямар нэгэн одоо хими одоо элемент ороогүй, микро элементүүд ороогүй учраас ер нь эко талтай ийм бүтээгдэхүүн болж байгаа. Дээр нь одоо ер нь бол малт нэлен шимтэй чанартай байхаар одоо ингэж гарч байгаа юм аа. Ховд аймаг жилдээ 50 тэрбум төгрөгийг импортын тижэл авах зарцуулдаг. Нэг шуудаа улаан хэвэг 13 мянган төгрөг, хорголчин тижэл 25 мянган төгрөгийн үнэтэй. Харин шимт эко тижэлийн үйлдвэр нэг удаа тижэлийг 11 мянган төгрөгөөр худалдаалах тооцоо гаргажээ. Энэ тижэлийг бод малд 2200 грамыг өгөхөд хоногтон 300 грам жин нэмэх шим чанар сайтай гэдгийг хэлж байна. Орос улбаны усаас орж ирж байгаа хорголжин тижэлийн хувьд уургийн агуулмын хэмжээ бол нэг
11 орчим хөвтэй байт юм. А манай энэ эко тижилийн үйлдвэрийн ногоон тижил бол үндсэндээ 28% орчим, өөрөөр хэлбэл 2.23 дахин илүү одоо илчлэх сайтай юм тижил нэгдүгт гаргаж авна гэсэн юм тооцоо байна. Буин сумын Норжин хайрхан багт 1900 орчим га талбайд Ховд агропарк хөдөө аж ахуйн үйлдвэрлэлийн бүс байгуулах юм. Төслийн хүрээнд нийтдээ 22 үйлдвэр шинээр бий болохоос эхний ээлжинд сүүний ферм, малын тэжээлийн үйлдвэр үйл ажиллагаагаа эхлүүллээ. Дараагийн ээлжинд дэрэгдэд шувууны аж ахуйгаас эрүүлэх хям дүнтэй бүтээгдэхүүн хэрэглэх боломж бүрдэнэ. Өндөг бид нэр тийм Оросын холбооны усаас хятад улсаас Улаанбаатар хотоос тийм хуучирсан мууц удсан одоо тийм өндгийг 454 хөдөлж идэж байгаа. Тэгвэл дахин аж ахуй байгууллагад Ховд аймагт шинэ өндгийг 454-өөр биш Улаанбаатарт ижлэх үнээр буюу 250-80-төөр дэм үйдэх бололцоо боломжийг бий болгоё. Одоо энэ чиглэлийн аж ахуй нэгжилт байгуулах гэдэг үйл ажиллагаа нь бэлтгэл ажил хангалттай явж байна. Ийм байдлаар одоо Ховд одоо бид нэр эко шинэ одоо цэвэр эрүүл хүнсийг хэрэглэе, хям дүнтэй хүнс хэрэглэе. Энэ боломжийг одоо бий болгоход төр засгийн бодлогоор дэмжиж бий болгож байгаа. Энд дээр нь хөрөнгө оруулалт, хөрөнгө оруулаач, энэ дээр одоо аж ахуй гэж байгаа иргэд нь хамтарч ажиллаач гэж одоо энэ саналаг тавьж Ховд агропарк төсөл маань одоо үндсэндээ одоо амжилттай эхлэн явж байна. Шинэ Ховд үйлдвэрлэлийн технологийн парк байгуулснаар импортыг урлах бүтээгдэхүүн үйлдвэрлэл нэмэгдэх юм. Тухайлбал сард 6 тонн адууны дийлсүүл боловсруулах үйлдвэр, хаягдал, яс, ноос, ноолор угаах үйлдвэр, арис ширээ гүн боловсруулах үйлдвэр байгуулна. Тодорхойлбол сард бод малын 50,000 арис шир, 80,000 богийн арис боловсруулах үйлдвэрийг 6 тэрэм төгрөгийн хөрөнгө оруулалтаар байгуулахар төлөвлөлөө. Үүний үр дүнд ямар ч үнэгүй байгаа хүнний нэгийг 50,000 төгрөгт хүргэж, нэмүртэг шингэсэн бүтээгдэхүүн болгох боломж байгаа хэллээ. Хүнний арисыг бол тордох, хагас болсуулах, гүн болсуулахад бол болсуулсаар бол нийтээ бол жилдээ бол 5 тэрэм орчим төгрөгийн бол борлуулалт хийх боломжтой. Мөн эргээд цаашлаад тэр боловсруулсан арширээ бүтээгдэхүүн болгоод зах зээл, гадаад хотын зах зээлд нийлүүлэхэд бол 11 орчим тэрэм төгрөгийн борлуулалт хийх юм тооцоол таамаглал байгаа. Шинэ Ховд үйлдвэрлэл технологийн парк төслийн үр дүнд боловсруулах чиглэлийн 8 үйлдвэрийг 25.8 га талбайд байгуулах юм. Ийм үр ашигтай үйлдвэр байгуулахын тулд зам дэлгэцийн ажлыг эрчимжүүлж, олон улсын нисэх буудал байгуулна. Монгол улсын хэмжээнд өнөөдөр 5000 гаруй хөлгийн километр хатуучтай замтай байгаа бол түүний 1300 орчим Ховд аймагт байна. Ховд аймгийн баригдсан. Ховд аймгийн маань 16 сумын 13 сум нь үндсэндээ хатуучтай замаар холбогдлоо. Оросын холбооны улс Хятад улс Улаанбаатар хоттой бид нар хатуучтай замаар холбогдож байна. Ойрын 5 жилийн дотор Улаанбаатар хоттой бид нар хоёр талаараа хойгуураа одоо усаар дамжаа завхнаар урдуураа одоо говалтаар дамжаад баяа хонгороо ингээд холбогдно. Үндсэндээ юм одоо цикл бий болно. Ингээд үзэх юм бол Ховд аймагт хамгийн том дэд үтсийн давуу тал одоо бас Эрдэнэ өрнгийн усан цахилгаан ашиглах бол хамгийн хямд эрчим хүчтэй одоо хамгийн одоо хөгжилд хүрэхэд хамгийн гол том боломжууд байсан энэ авт тээвэр, эрчим хүч, дээрэс нь агарын тээвэр. Олон улсын нисэх буудлаа бид өргөдөх нь олон улсын нисэх буудлаа өргөдснөөр бид Улаанбаатараар дамжиж Ховдод ирдэг биш тийм Хятадаас Оросоос шууд Ховд хотод буудаг байх ийм боломжийг бий болгоно. Ховд аймаг 2025 он гэхэд 17,000 гаруй зорчигчдод үйлчлэх хүчин чадалтай олон улсын нисэх буудал байгуулна. Ингэснээр байгалийн үзэсгэлэнт газар олон ястан өвсаатны ёс саншлын онцлог цорьсон маршрут үхий аялал жуулчлалын төв байгуулах юм аа. Ховд аймагт бол Монголд ирсэн хүмүүсийн бас 1% хөрөхгүй нь ирж байгаа юм. Гэтэл нөөц маш их байгаа. Тухайлх юм бол гадаадын ирж байгаа хүмүүсийн одоо юуг сонирхож ирж байгааг нь судалж үзэхэд байгаль нөгөө талаасаа бол одоо нүүдэлчин монголчуудын ахуй соёлыг сонирхож ихэнх нь ирсэн байдаг. Тэр бүхэн Ховдод байгаа. Аялал жуулчлалын салбарын нэг онцлог бол ерөөсөө ирсэн хүмүүс нөгөө мөнгөө орон нутгад нь үлдээгээд явдаг хамгийн гол аж ахуй бүтэлттэй. Бусад салбар шиг одоо худалдаж яваад юм уу мөнгөнд бусад газар руу шилжээд худалдан авалт бий болоод явдаггүй. Ерөөсөө орон нутгад дээр хөрөнгө оруулалт нь шингэж идэг учраас тэр хүмүүсийн долларыг яаж авч үлдэх вэ гэдэг дээр оюун санаагаа уралдуулдаг ийм маш чухал аж ахуй бүтэлттэй салбар. Орон нутгад аялал жуулчлалыг хөгжүүлснээр хөрөнгө оруулалтыг татхаас гадна соёлын хосгүй өвө хадгалж хангалах, сэргийн засварлах давхар аж ахуй бүтээлтийг онцолж байна. Баруун Тава аймагт 1 тонн цемент 320,000 төгрөгийн үнэтэй,
Харин үйлдвэр байгуулснаар цементийн үнийг 2 дахин бууруулж 160 мянган төгрөг болгож бууруулах боломж бүрдэнэ. Үүний үр дүнд 1 метр квадрат байрны үн 1 сая 300 мянган төгрөгнөөс буурч 880 мянган төгрөг болно гэсэн тооцоог гаргаад байна. 1 метр квадрат байрны үн 37% буюу 888 мянгад хүрэхт юм болно болцол харагдж байна. Бидний эдийн засгийн тооцоогоор бол ерөнхийдөө ганц нь метр квадратын үн буураад төгсөхгүй. Ерөнхийдөө яг цементийн үйлдвэр дагсан жижиг дунд үйлдвэрлүүд, жишээлбэл блокны үйлдвэр, бетон хэдлийн туслах үйлдвэрүүд баригдаж эхэлнэ гэсэн үг. Ингэснээрээ ерөнхийдөө туслах үйлдвэрүүд маань яг цементтэй Улаанбаатар хотын аншаар худалдаж авч байгаа учраас түүнээс гарах бүтээгдэхүүн бол Улаанбаатар хотын хэмжинд хамгийн хямдаар хэрэглэгчдэд хүрэх ийм сайхан боломж олцоос бүрдэж байгаа гэсэн үг л дээ. Шинэ ховд хөрөнгө оруулалтын чуулганд орон нутгийн удирдлагууд, бизнес эрхлэгчид, Азийн хөгжлийн банк, Германы хамтын ажиллагааны нийгэмлэг, Оросын холбооны улс болон Хятад улсаас ирсэн 200 гаруй төлөөлөгч оролцлоо. Орсын холбооны улсын алтай бүгд найдвартай алтай хязгаар ховд аймгийн соёлын өдрүүд, ховд аймгийн өдрүүд гэдээ бас нэг 2-3 өдөр зохион байгуулад энэ бүх бизнесийн төслүүдэд тэр хөрөнгө оруулагч нарт өөрсдөө нь очиад газар дээр нь танилцуул илүү үр дүнтэй явах юм болов уу гэдэг энэ санд би хэлхийг бодлоо. Хэрвээ аялал жуулчлал хөгжүүлнэ гэвэл тэр цайны зам гэдэг юугаа бол маш сайн өрөнгөөдөө явуулах юм бол ховд аймгт бол тэр одоо хөөний нүүрийг ардын урлаг мөрлөг гэдэг юм аа бирээд болох чадах юм бол энэ бол хамгийн том аялал жуулчлал татах тийм юу байгаамаа. Энэ сандыг бол танаар хэлсэн юм аа. Яг энэ ховд аймагт хүнсний чиглэлийн үйлдвэрлэл эрхэлж байгаа, талх нарийн баоны үйлдвэрлэл эрхэлж байгаа энэ хүмүүс өнөөдөр энэ эрчим хүчний үн өртөг бол үнэхээр хүн тусч байгаа. Энэ стартап гэж яг дэлхийн даяараа одоо хөдөлрөөд байгаа энэ нэг залуучдын гарааны бизнесийг дэмжих салбар байгаа юм аа. Тэгэхээр та бүхэн маань бас энэ талаар судалж, энэ талаар бас дэмжээсэ гэж би хүсэж байгаа маа. Яг одоо ховд travel book гэсэн тийм одоо жижиг хэмжээний гарын авлага бол байдаг байгаа. Хүнээр заалгаж асуухгүйгээр тэрнээс хараад ингээд очичдаг аппликейшн хийх. Одоо энэ бол бидний тулгымцсан асуудал байгаа. Орон нутгад шинээр байгуулах үйлдвэрт ажиллах инженер техникийн өндөр ур чадвартай ажилтнуудыг бэлтгэх шаардлага байна. Тухайлбал Ховд аймгийн Эрдэнэбүрэн суманд 2024 он гэхэд 90 мегаваттын хүчин чадалтай усан сахилгаа станц ашиглалтанд орно. Жилд 366 сая киловольт цаг эрчим хүч үйлдвэрлэх тус станцын барилгын ажлыг хийх үед 1000 орчим хүн төр ажлын байраар ашиглалтанд орсны дараа 60-аас 80 хүн байнгын ажлын байртай болох юм. Өнөөдөр бид нар бүтээн байгуулалтын ажлын талаар яриад байдаг. Үйлдвэр маань би боллоо. Усаас ч юм уу дорндоос бид нар инженер гоох ёсгүй. Тийм учраас би юу ч хэлэх гэдэг нь үгээр инженер техникийн ажилт нь тогтмол ажилтаа 100 хүн байна гэдээ аваад үсэх юм бол энэ доктор эрчим хүчний инженер шаардлагатай байна. Далангийн инженер хэрэгтэй байна. Ашиглалтын инженер хэрэгтэй байна. Автоматикийн инженер хэрэгтэй байна. Мэдээлэл технологийн инженер хэрэгтэй байна. Байгаль орчны мэрэгчлэлтэй хэрэгтэй байна. Эрчим хүчний операторчингууд хэрэгтэй байна. Усудлаач хэрэгтэй байна. Тэгвэл өнөөдөр 24 он гэж тооцоод үсэх юм бол ирэх жилийн 9 сарын 1-ээс эхлүүлээд энэ мэрэгчлэрээ ховд их сургуультай болон бусад Монгол орны их дээд сургууль магадгүй зарим мэрэгчлэлтнүүдийг магистр, докторантурт гадаадын болон бусад харилцаатай сургуулиудаа захиалгаар бэлдэх ингэжээс бид нар орон нутгад ороод ирсэн том хөрөнгө оруулалтын үр өгөөжийг нутгийн маань залуучууд, нутгийн маань боломжтсон хүчнүүд одоо хүртэх шаардлагатай байна. Эрэлттэй мэрэгжлийн судалгаа гаргаж өндөр ур чадвартай иргэдийг хөдөлмөрийн зах зээлд нийлүүлэхийн тулд багш нарын мэдлэг чадвар, заах арга зүйг сайжруулах хэрэгтэй хэллээ. Энэ хүрээнд залуу багш нартай харилцан туршлага солилцох боломжийг олгосон шинэ ховдын хөгжлийн хөтөч чуулга уулзалт боллоо. Лабораторийн багаж донод төөрөмж байхгүй ч гэсэн мэдээлэл харилцааны технологиг ашиглаад сургалтанда байнга ашигладаг. Одоо өөрөөр шинэ програмуудыг ашиглаж сургалтад байнга хүмүүстэй зааж ингэж явдаг. Тэрний үр дүнд бол байнга одоо эстерг шалгалтанд 800 оног манай 2-3 шанар авч ирсэн. Яг нөгөө даалгавар суулсан арга зүгээр суралцахын зорилтуудыг одоо хангахаар ингэж бэлтгэж гаргаж одоо манай сургуулийн бүх одоо 7-р ангийн сурагчид, 8-р ангийн сурагчид бол яг энэ дэвтэр дээр одоо үйл ажиллагаа, хичээлээ зохион байгуулалтаа хийгээ яадаг. Одоо Ховд аймгийн хэмжээний багш нарын 70 гаруй хувийн залуу багш нар байгаа. Тэгээд залуу багш нарт манд тулгамдаад байгаа асуудлууд бас бид нар ойр орхон уулзаж болж байгаа асуудал болохгүй асуудал учраас тулгамдаад байгаа асуудлынхаа талаар ярилцах төдийлөх боломж олддод байдаггүй. Тэр энэ удаагийн зөвлөгөөнөөрөө ямар ч тач залуучууд маань хөгжих бол хүсэл эрмэлзэлд дүүрэн байгааг бол бид нар харуулж байгаа.
Багшийн ур чадвараа харилцаа хандлагыг өөрчлөхийн тулд тэдэндээ зориулсан хөтөлбөр боловсруулах юм. Харин эрэгчлүүдэд өрнөхө бүтээн байгуулалтанд оролцох мэрэгжилттэй ажилтныг бэлтгэхийн тулд Хөгжлөө политехникийн коллежийн өргөтгөлийн шинэ барилгыг улсын төсвөөс 4 тэрбум гаруй төгрөгөөр барьж байна. Барилга бол урхай хөдөө аж ахуй үйлдвэр урлагийн чиглэлээр одоо нийтдээ 30 мэрэгчлэр сургалтын үйл ажиллагаа явуулж байгаа. Тэгээ манай хоёр ээлжир хичээлдэг одоо байр сав багтаамж баг байсан. Тэгээ одоо манай сургууль дээр 960 хүүхдийн хичээлийн шинэ өргөтгөлийн байр баригдаж байна. Орон нутгаар гарааны бизнес эрхлэгчдийг дэмжиж, ажлын байр бий болгох зорилгоор Ховд аймагт бизнес инкубатор төвийг нээлээ. Энэ төвдөө хөгжлийн бэрхшээлтэй иргэдч хөдөлмөр эрхлэх боломжтой. Тохируулгатай ажлын байрыг шийдвэрлсэн байна. Би 2010 онд дунд сургуулаа төгссөн, үүнээс хойш орд ирний уутай байдаг байсан. Өнөөдөр олон үйлдэлтэй шинэ оюутлын машин ийм сайхан ажлын байртай боллоо. Өмнө нь ганцаараа гэрте ажилддаг байсан бол одоо хамт олонтой болж өдөрт илүү олон хувцас ойж байгаадаа баяртай байна. Тохируулгатай ажлын байрыг бий болгосноор сонсголын бэрхшээлтэй эмэгтэйчүүд хүүхдийн үлгийн нярайн хувцас ойж байна. Тэд цэцэрлэгийн хүүхдийн орох хүнжилийн давуу хувцасны уут уловч зэрэг бүтээгдэхүүн ойх ихний захиалга авчээ. Үүнээс гадна тус аймагт 8 байгууллага ажлын хувцас өмсдөг. Энэ хэрэгцээг орон нутгатан үйлдвэрлэж эхэллээ. Одоо чанартаа тэгээд аль болох хэвдгүй хувцас одоо үйлдвэрлэх гээд зориод их орон чи үйлдвэрлээд имжээ гэж одоо хэлээ шүү дээ. Ховдтой ховдын хөвгтийн форма ёо. Тий, өөрсдөө хувцас оёод өмсчүүл тэгээд болж байгаа шүү дээ. Эсгүүрийн машины хутаг хүрээд ирэх юм бол одоо энэ чэтэл эсгүүрийн машин байгаа. Тэгвэл энэ хүмүүс бас одоо ингэж гараар балаар зурхгүй шууд хутгаараа эсгээ явчихад энэ хүмүүсийн бас ажил нь бас 50% хөнгөлж байгаа. Хөдөлмөрлөлтөд дэмжсэн юунаас сэтгэл зээл авсан юм. Хөдөлмөрлөлтөөс биш. Аймгийн орон нутгийн ховд хөтөлбөрөөс авсан. 150 сая төгрөг авсан. А зээл олгосон бол бас бизнесийг боожлох тодорхой энэ байр саваар нь хангаад одоо энэ манай залуучууд бол 3 жилийн хугацаатаа бол эндээ ингээд бизнесээ өргөжүүлээ боожно. 3 жилийн дараагийн бизнесийг бид нэр одоо жаага тавьж өгнө. Мөн улсын хурлын гишүүн Бямбц Огто орон нутгад ажиллах үеэрэн Ховд 2019 шилдэг багуудын гар бөмбөгийн авраг шалгуулах тэмцээнд оролцлоо. Тэрээр аймгийн волейболын холбооны тэргүүлэгчээр ажилладаг бөгөөд энэ төрлийн спортыг хөгжүүлэх чиглэлд анхаарч байна. Тухайлбал Ховд аймгийн идэрчүүдийн эмэгтэй баг түүхэндээ анх удаа улсын авраг болсон амжилт гаргасан. Амжилтын бүхийг үргэлжлүүлэхийн тулд энэ жил гэхэд 9 дэх удаагийн гар бөмбөгийн тэмцээнийг зохион байгууллаа. Тэмцээнд 26 багийн 250 гаруй тамирчид оролцлоо. Тэмцээнд бол одоо Улаанбаатар, Баян-Онгор, Баян-Өлгий, Говалтай зэрэг одоо хот аймагуудаас легионоор одоо 10 тамирчид спортын майструуд ир тоглож байгаа бас онцлогтой байна. Үзэгчнэр нүгт одоо болиод одоо үнэн дуртай юм ард хүн байдаг. Болиолын спортоор ичсэн хүүхдүүд маш их төсвөр татгуулж л да. Дээрэс нь биеийн өсөлт хөгжил айгүй сайн. Биеийн хөгжил сайтай болдог. Аа нэг ингэдэг нэг метр жартай хүүхд аваад жийл гэжээс 5-8 см-ийн өсөлт бол жилдээ бол гардаг. Ийм талтай байдаг л одоо би энэ бол даваа тал гэж бодлоо. Аа тэгээд хөдөлгөөнтэй байдлаасаа болоод эрүүл мэндийн тал дээр маш их асуудалтай л да. Орон нутгийн иргэд нийтийн биеийн тамираар хичээллэж, чөлөө цагаан үрвтээлтэй өнгөрөхөд гар бөмбөгийн цоврал тэмцээний зохион байгуулах нь ач холбогдолтой гэж үзэж байна. Монголын мэдээллийг сонслох зочны ярилцлага үзэгч та бүхэнд хүргэхэд бэлэн боллоо. Швейцарийн хөгжлийн агентлагаас тогт